Улсын хурлын дараг эрхэм шүү дээ. Монгол Улсын хурлын 2022 оны 48 дугаар тогтоолоор хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих чиглэлээр асуудлаар холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтийг судалж санал боловсруулах дүн нэгдсэн хурлаа танилцуулах өөр үхээ төр хорог 18 гишүүний бүрэлдэхүүнтэй байгуулж Улсын хурлын 2022 оны 62 дугаар тогтоолоор тус хорооны даргаар Улсын хурлын гишүүн жижиг дунд үйлдвэрлэлийн дэд хороны дараа Батэрдэн томилогдсон ажилласан. Монгол Улсын их хурлын тухай хуулийн 29-р зүйлийн 29-3 дахь хэсэг 23-р зүйлийн 23-2-14 дахь заалтын дагуу төр хорооны тогтоолоор хүнсний хангамжийг нэмэгдүүлэх хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжихтэй холбоотойгоор хууль эрх зүйн орчныг сайжруулах санхүү төсвийн асуудлыг судлах мал эмнэлгийн чиглэл болон мал аж ахуйн газар тариалан хүнсний боловсруулах үйлдвэрлэлийн талаар судалж санал боловсруулах өөрөөхөө 5 ажлын хэсэг байгуулагдсан ажлаад ажлын хэсгүүдээс гарсан сандуудыг төр хороо 2022 оны 1-р сарын 11-ний өдрийн хуралдаанаар хэлсэн дараах санал дүгнэлтийг та бүхэн танилцуулж байна. 1. Эрх зүйн санхүү төсвийн асуудлаар. Эрх зүйн санхүү төсвийн асуудлаар Улсын хурлын 2022 оны 36-р тогтоол тусгасан 6 хуулийн төсөл болон 2 улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2023 оны хаврын чуулганы хугацаанд улсын хурлд өргөн мэдүүлэхийг Монгол улсын засгийн газарт төр хорооноос тогтоолоор чиглэл өгсөн. Мөн дээрх хууль тогтоолын төслүүдээс гадна төрийн албаны тухай, малын тоо толгой албан татврын тухай, үндэсний асуудлын аюулгүй байдлын тухай, эмнэлгийн хэрэгслийн тухай, мал амьтны эрүүл мэндийн тухай болон бусад хуулиудад өөрчлөлт оруулах асуудлыг судлахын зүйтэй гэж үзлээ. Ялангуяа мал аж ахуйн үйлдвэрлэлд дэвшилттэй техник технологи нэвтрүүлэн хүний нөөцийг бэлтгэх, бүтээгдэхүүний үйлдвэрлэл, боловсруулалтын төвшинг ахиулах, маркетинг өргөтгөлийн өртгийн сүлжээг хөгжүүлэх, зах зээлд өрсөлдөх чадвар, бүтээнжийг нэмэгдүүлэх, мал аж ахуйн салбарын тогтвортой хөгжлийн стратегийг боловсруулан батлуулах саналыг гаргалаа. Санхүү төсвийн чиглэлээр хүнс хөдөө аж ахуйн салбарын төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдээ Монгол Улсын хөгжлийн бодлого, бүс төслийн хөгжлийн бодлоготой уялдуулан тодорхой газар зүйн байршилд суурилсан суурилны төлөвлөгөө төлөвлөхөөр саналаа нэгтгэлээ. Дотоодын болон олон улсын санхүүгийн байгууллага, хөгжлийн түнш байгууллагуудтай хамтран санхүүжилтийн их үйлсрийг бүрдүүлэх төсөл хөтөлбөрүүдийг арилжааны банкны банкнаас олгогдох хөнгөлөлттэй бодлогын зээлийн их үйлсрээр хангах боломжийг судлахын зэрэгцээ олон улсын байгууллагатай хамтран төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх аж ахуйн нэгжийн хөнгөлөлттэй санхүүжилт дэд бүтцээр дэмжих төсөл бизнесийн онцлог зээлийн бүтээгдэхүүнээс хамруулан зээлдэгчийн төлөх хүүг 3-5% байхаар тооцож засгийн газрын олгох зээлийн хүүгийн эрэг зөрүүг жил бүр эдийн засгийн нөхцөл байдал Монгол банкны хүүтэй уялдуулан ялгаатай тогтоохын зүйтэй гэж үзлээ. Мөн дээрх ажлын хэсгээс зээлийн өсөлтөөс хамааралтай мөнгөний нийлүүлэлтийн валютын ханш, валютын нөөцөд дарамт учруулахгүйгээр санхүүжилтийг үр дүнд гүйцэтгэж суурилсан үе шатгаар олгох болцоог бий болгох. Мөн нийтийн зээлийн их үсрийн санхүүжилтийн 30-аас доошгүй хувийг хүнсний боловсруулах болон хөдөө аж ахуйн чиглэлийн жижиг дунд бизнес эрхлэгчид 10-аас доошгүй хувийг импортыг орлох хүнс хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний үйлдвэрлэлд зориулж олох саналыг гаргасан болно. Зээлийн их үсрийн санхүүжилтийг олгохдоо тэргүүн ээлжинд импортын хамаарлын түвшингээр эрэмлэн импортыг орлох хүнсний үйлдвэрүүдийг шинээр болон үйлдвэрлэлийн ашиглалтын хүчин чадлыг нэмэгдүүлэх боломжийг олгоход зээлийн их үсрийг хүнсний гол нэр төрлийн бүтээгдэхүүний өртгийн сүлжээг дэмжихэд ялангуяа хүнсний кластерын тогтолцоог бий болгохыг чиглүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. 2. Мал аж ахуйн үйлдвэрлэл амьтны эрүүл мэндийн чиглэлээр. Монгол Улсын их хурлын 2022 оны 36-р тогтоол тусгагдсан төлөвлөгөөг үр дүнтэй хэрэгжүүлэхэд зах зээлийн бэлтгэрийн удирдлагын хөгжил төсөл, хөдөө аж ахуйн хөдөөгийн хөгжил төслийн 2 шат цаг үеийн өөрчлөлтөд дасан зохицох чадвартай мал аж ахуй зэрэг төсөл хөтөлбөрүүдийг яаралтай эхлүүлэх боломжийг бүрдүүлэх. Мөн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн хүрээд ашиглах боломжтой санхүүжилт, зээлийн хүүгийн тацаасыг ашиглах боломжийг судлах зүйтэй гэж үзлээ. Мөн баталгаажсан үйлдвэр омгийн болон эрчимдсэн мал аж ахуйн өсгөн үржүүлж байгаа малын ашиг шимийг хянан баталгаажуулж стандартын шаардлага хангасан үржлийн малыг бүртгэлжүүлж
тогтоосон бүс байршилд үржүүлэх ажлыг эрчимжүүлэх. Малыг эдийн засгийн эргэлтэнд оруулах замаар хот суурин газрын хүн амын хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах, мал аж ахуйг байгаль цаг үеийн эрслээс хамгаалах, бэлчээр ашиглалт хамгаалтын менежмент, бэлчээр ашиглалт хамгаалтын менежментийг сайжруулах, хадлан тэжээл бэлтгэх, тэжээлийн урамлын үр бордоо, техник тогног төхөөрөмжийн хангамж, тариалтыг нэмэгдүүлэх, малын төрөл, ашиг шимийн чиглэл, тохирсон үйлдвэрлэл, тэжээл үйлдвэрлэлийг хөгжүүлэх хангамжийг сайжруулахад дэмжиж, удирдлага зохион байгуулалтаар хангах, хангаж ажиллахыг тодорхой яамдуудад санал болгож, за холбогдох яамдад онцгойлон анхаарах чиглэлийг өглөө. Мал амьтны гоц халдвартай халдварт өвчнөд тэмцэх, ялангуяа мал эмнэлгийн дэглэм бүхий эрүүл бүсийг тогтоох, био бэлтгэлийн дэвшилтэт технологи нэвтрүүлэх, биокомбинатын үйл ажиллагааг өргөтгөн шинжлэх, вакцины хүйтэн хэлхээний сүлжээг бий болгох, санхүүжилтийн эхүүс зэрэг тодорхой болгох, малын эрүүл мэндийг хамгаалах асуудлыг Монгол Улсын засгийн газар чиглэл болголоо. 3. Газар тариалангийн үйлдвэрлэлийн чиглэлээр ажлын хэсгээс төмс сүнсний ногооны техникийн шинчиллийг эрчимжүүлэх зорилгоор техникийн үнийн дүнгийн 50% хувь татаас олгох, хөдөө аж ахуйн техник хүлэмжийн лизингийн тогтолцоог нэвтрүүлэх, мөн хөрсний үржил шимийг хамгаалах, нэгжийн ургац чанарыг нэмэгдүүлэх зорилгоор бордоо худалдан авахад урамшуулал татаас олгох, тариалангийн талбайг хашаажуулах, санхүүжилтийн эх үүсвэрийг шийдвэрлэх зүйтэй гэсэн саналуудыг гаргасан болно. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөний хүрээнд уул уурхаан үйлдвэрлэлийн эрхлэгчид нь тариалангийн үйлдвэрлэлийн эрхлэгчтэй хамтарч тариалангийн талбайд ойн зурс байгуулах, агро ойжуулалтыг хөгжүүлэхэд мэрэгжлийн зөвлөмж бодлогын дэмжлэг үзүүлэх, мөн тарил урмлын соор цорилтын төв байгуулах, үрийн төрөлцсөн аж ахуй дэмжлэг үзүүлэх, үйлдвэрлэлийн урамшуулал олгох, үрийн технологийн бол нөөц бүрдүүлэхэд анхаарч ажиллахыг холбогдох салбарын сайд болон цайдад чиглэл болгохоор шийдвэрлэлээ. Газар тариалангийн салбарт хүний нөөцийн үнэлэмжийг нэмэгдүүлэх, хүний нөөцийг бэлтгэх стратеги болсруулах, газар тариалангийн үйлдвэрлэлийн онцлогтой уялдуулан оюутан залуучуудыг тариалангийн үйлдвэрлэл ба ажлын байранд сургах, урт хугацаата дадгалжуулах тэтгэлэг төлбөр хэрэгжүүлэх гэсэн санал нь зөвхөн газар тариалангийн салбарт биш, хүнс хөдөө аж ахуйн салбарын хэмжээнд тодомдож байгаа асууд байгаа учраас саналыг дэмжих талаар тогтоолт туссан болно. 4. Хүнсний босруулах үйлдвэрийн чиглэлээр ажлын хэсгээс хүнсний эрдэм шинжилгээ судалгааны хүрээлэн 2023 оны эхний хагас жил багтаан байгуулах эрхцэн очныг бий болгож, хүрээлэнгийн үйл ажиллагааг эхлүүлэх, мөн бүсчилсэн хөгжлийн бодлоготой уулдуудын бүс нутгийн онцлог нөөц боломжуудад тулгуулсан кластерийн зохион байгуулалтаас салбар хоорондын уялдааг хангасан хүнсний үйлдвэрлэл, хадгалалт, тээвэрлэлт, худалдааны нэгдсэн тогтолцоог бүрдүүлэхийн зүйтэй гэж үзлээ. Ялангуяа цэцэрлэг сургуулийн хүүхдүүдийн хоол үйлдвэрлэл, үйлчилгээний хангамж, нийлүүлэлтийн нэгдсэн удирдлага зохион байгуулалт хариуцлагын тогтолцоог олон улсын сайн жигшигтэй харьцуулан бий болгосноор хүүхдийн хоол, хүнсний чанар, аюулгүй байдлыг хангах нөхцөл бүрдэлнэ гэж үзсэн болно. Хүнсний бүтээгдэхүүний түүхийн бэлэн нөөцийг эргэлтэнд оруулах, бүс нутгийн онцлог тохирсон зах зээлд өрсөлдөх чадвартай босруулах үйлдвэр цехийг хөгжүүлэх, кадастрын сүлжээ газар тариалан болон мал эмнэлгийн бүртгэлийн цахим сүлжээтэй уялдуулах, хүнсний борлуулалтыг боловсруулах үйлдвэрээс гарсан хог хаягдлыг дахин боловсруулах, байгаль орчинд ээлтэй технологиг нэвтрүүлсэн, импортыг орлох, экспортыг нэмэгдүүлэх үйлдвэрлэлийг дэмжих зүйтэй талаар санал гарч холбогдох яамдад чиглэл өгөхөөр шийдвэрлээ. Тус төр орооноос байгуулагдсан ажлын хэсгүүдэд Монгол Улсын Их Хурлын 2022 оны 36-р тогтоолыг хэрэгжүүлэхэд тулгамдж байгаа асуудлыг хууль эрх зүйн орчин, санхүү төсөв, мал аж ахуй, газар тариалан, хүнсний босруулах үйлдвэрлэлийн чиглэлээр судлан 2022 оны намрын ингээлж ач холбооны хугацаанд 20 гаруй удаа зөвлөлтөг болон санал солилцох уулзалтыг зохион байгуул, салбарын 50 гаруй мэрэгчсэн судлаач болон албан хаагчид оролцуулан ажилласан. Төр орооны хурлаанаар хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих асуудлаар Монгол Улсын засгийн газар чиглэл болгосон төр орооны тогтооны төслийг Монгол Улсын Их Хурлын 2022 оны 36-р тогтоолыг хэрэгжүүлж, үйл ажиллагааны төлөвлөгөө хугацаатаа уялдуулан хэсэгчлэн баталсан. Энэхүү тогтоолд 4 агуулга бүхий нийт 17 арга хэмжээг тусгасан болно. Дээрх тогтоолын хэрэгжилтийг холбогдох байнгын ороон танилцуулахыг Монгол Улсын засгийн газар чиглэл болголоо. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ, хүнсний хангамжийг нэмэгдүүлэх, чанар аюулгүй байдлыг хангах, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг дэмжих асуудаар холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтийг судалж, санал боловсруулах, дүнг нэгдсэн урдаан танилцуулах үүр бүхий төр оны санал дүгнэлийг хэлсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.
4.1 дараа Жадамбин Батэрдэнэ гүшүүнд баярлалаа. Монгол Улсын Хурлын тухай хуулийн 29-ний 4-т